За, сайн байцгаана уу? Өнөөдөр шинэ тоглоом тоглоно. Битгий алгасаарай. Гуй байж байгаарай. Subscribe дараарай. За, тэр яг шууд тоглоомд орцгооё. Ямар тоглоом бэ гэхээр энэ алмаз хулгайлдаг юм шиг байна. Гэхдээ хэдүүлээ муу хулгайч мулгайч бол болохгүйгээр зүгээр гоёор сэтгэе. Би алмазаа алдсан, муу хүмүүс миний алмазыг авсан тул ах нь алмазаа авах гэж тэдний гэр лүү орж ийн гэж бодъё за юу. Тэгье. За, тэгээ тоглочихъё за юу. Тэгвэл илүү сонирхолтой байх. За, явсан. За. За, ийш явах юм шиг байна. А энэ алмазны миний алмазыг энэ авсан. Энэ дэлгүүр аваад ингээд миний алмаз ингээд муухай зарж байгаа. Би энэ алмазаа буцааж авмаар байна. Алмазаа авах гээд би ирж байна. Шөнө ирж байна. За, ийшээ гарах юм шиг байна. За, шатаар дээшээ авирдлаа. Энэ аймар хэцүү тийм, ингээд нэг нарийнх юм дээр заавал явуулах гээд байдаг. Тэрийг тэгээд одоо тэр давчлаа. Опа, гараа зогслоо. За, чигээрээ гүйе шүү. Манайхаа. Опа, опа, опа. Yeah. Өө, дахиад нэг байна. Зү, зогслоо. Дахиад жоохон урагшилж. За, болсон. За, одоо чигээрээ, чигээрээ. Йохоо. Унаж болохгүй шүү манайхаа. Чүба! Гарсан. Амжилт. Checkpoint энд байна. Checkpoint энд байна. За, тийшээ гаръя. За, энэ бодвол checkpoint байх. За, энд бодвол хүрэхгүй байх. Чи энэ дээр авирах гээд байгаа юм уу? Хэн бэ? Don't step. За, энэ ялан энийг шувууны poop баас гэдэг байна. Шувууны баасан дээр гიშгэж болохгүй шүү гэж байна. Ингээд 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 ингээд. Yes, checkpoint. За, энд мэдээж бас хүрэхгүй байх. Оо. Зэвэрсэн турбаа төмөрөнд хүрч болохгүй юм биш шүү. Зэвэрсэн төмөрөнд хүрч болохгүй шүү манайхаа. Чүба. Гарсан. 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 Чүү! Yes! Гарч чадлаа. За, дараагийнх. Үү, чи юу хийж байгаа? Яасан айхтар харанхуй нөхөр намайг оруулах гэж байгаа. Үү. Аа, ороод ирлээ. Аа, ингээ дээрээс буугаад ирлээ. Яах юм бэ? Юу гэнэ? Don't touch the laser. Лазерт хүрч болохгүй гэж шүү. Үү. Yes. За, лазеруудад хүрч болохгүй юм байна манайхаа. Йоо. Дажгүй болчихсон юм шүү дээ. Энэ лазер яах юм бэ? Ийш ингэж яваад ийш ингэж гүйгээд. Миний алмазыг авчаад одоо яас сүрхий хамгаалсан юм бэ те. Их л үнэтэй алмазыг маань авсан байна л даа. Ах нь өөрөө алмазаа хадгалж байсан байхгүй юу? Тэгээд хадгалж байгаад ах нь үнэд орохоор нь заръя гэж бодсон. Тэгсэн чинь эднэр хулгайлаад надаас хулгайлаад авчтیں۔ Миний алмазыг штэ. Ийшээгээ. За, юуг нь харъя. За, голдоо зогсож болох юм байна. Аа. За, энийг учрыг нь олно. Байж. Учрыг нь олно. Аа, ингээд ингээд зогсоод ингэж гүйгээд ингэж гүйгээд. Аа, окей. Үсэрчий зүгээр шүү, үсэрчий. Үсэрчий. Яг юун дээр нь амжуулъя. Ийшээгээ. За, энэ талаар нь явчихъя. Явлаа. Явлаа. Үсэрчий. Үсэрчий. Yes. Юу гэнэ? Хурдан авах хэрэгтэй гэнэ үү? Хаашаа? Ийш явах хэрэгтэй юм уу? Оо, за. Эндээс юм зүм авах уу манайхаа? Манайхаа юм зүм авах уу? Зүгээр шууд нөхрөө үсэрчих юм. Ваа! Арга яасан шүү дээ. Энэ гэхдээ том арга яасан юм. За, яах юм ийшээ? Ус руу орж болохгүй юм л ах л та бодвол тэр ус руу орж болохгүй мэдээж. За, явлаа. Миний алмазыг өг. Миний алмазыг өг. Опа. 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 Чүбэ. Ээж. Гэл унчтیں۔ Миний ээж гэдэг үг хэтэрхий их байна тий. Гэхдээ яг тэ хүн угаас цочиж айхаар ээжээ л гэж дууддаг шүү дээ. Чү хүрсэн. Чү. Эй. Бараг л хүрлээ шүү дээ. Дахиад. Гарчаад тах шин. Тэгэхээр checkpoint байхгүй маань. Тэгэхээр хүрээгүй, дахиад эхлүүлэх байх. За, явсаа. Аа, хөл нь хүрчих юм. Энэ гэхдээ энэ Roblox-ийн энэ мэдрэмж нь мэдрэх мэдрэл одоо мэдрэхүй нь айгүй тийм төгс хөгжсөн тий. Жоохон хүрэнгуут л үхчихдэг. Yes, явсаа. Аа, яах юм? Ийшээ, ийшээ. Халуун хайлмаг энэ алмазны дэлгүүр доор юу хийж байгаа юм бэ? Надад тайлбарлаад өгөөч. Өө, толгой. Халуун алмаз ав, халуун гэнэ. Энэ халуун юу яахлаараа дэлгүүрийн доор ижид юм бэ? Йоо. Ашгүй ашгүй, checkpoint. Опа. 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 За, энд мэдээж хүрэхгүй байх. Йоо. За, энэ араа бас лазерууд. Ай. Цочоод ах юм аа. Дахиад. Чүбэ. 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 Аа, хэрэггүй буцдгаа дардлаа. Лего шиг ч зүгээр бутраа уначихдаг нас. Аа. Дахиад жоохон хэцүү байна. Гэхдээ зүгээрээ болно. Босоорой өгшөө. Хэвтэж мэдээд юу хийгээд байгаа юм бэ? Өө. Босоорой өгшөө. Дахиад. Дахиад нэг юу. За, байж. За. Йой. Юу, yes. За, энэ яах юм? Аа, чулуун дээр нь үсрэх юм байна. Энэ гайгүй. Иймэрхүү юм бол гайгүй. Өө. Цочоод ах юм. Буруу юм хийсэн юм шиг. Буруу юм хийгээд байгаа юм шиг цочоод ах юм. Аа, юу вэ штэ? Төвгөр хэлбэртэй юу байсан бэ штэ? Нөгөө лазер байсан биш үү бас. Бас л лазер. Йой. За, мэдээж дээр checkpoint байгаа илүү дээ. Дондог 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 дондог. Ой, дээшээ яваарай. Yes, гараад ирсэн. Энэ юу юм? Аа. Зүгээр зүгээр. Зүгээр энэ бол асуудалгүй. Энийг бол асуудалгүй давна. Ийш гарч болдог юм уу? Болохгүй юм байна те. Ай яй яй. Дээр доор байсан одоо дээшээ болчихсон. Тийч хүн амьтан байна уу? Манайхан байна уу? Юу. Энэ яах юм? Юу нүү? Энэ дээр дарах юм уу? За. Ой, онгоцож байгаа юм уу? А? Дарангуутаа гүйх юм уу? Үү е. Манайхан л яваад шиг байна те. Манайхан яах юм? За. Тийм сони манайхаа чи хэцүү юм биш үү? Чи одоо яг яах ёстой юм? А, өөдөөс салхилаад байгаа юм уу? Тийм юм шиг байна. Аа, за, энэ бас хэцүү юм биш үү манайхаа. Энэ хараа өөдөөс хүчтэй салхилж байгаа юм байна. Тэгээ тэр салхи нь юу яагаад байгаа юм бэ? Намайг үлээгээд байгаа юм байна. Тэгэхээр би их сонин үсрэх юм байна. Ингээ үхчихэж байгаа юм байна. Энэ ёстой юм биш. Одоо би тэгэхээр хажуу тийш миш яаж явна? Энэ маш хэцүү. Энэ маш хэцүү үе шүү. Тэгээ ингээ буцаа өглөө. Жог ухарч ухарч ухарч. Яа, сая зүгээр анхнаасаа буугаад л шууд үсэрдэг байж. Тэ? Тэгсэн бол яг гоё болох. За, ёсоо манайхаан ахыгаа дэмжээрэй. Чадна. Аа, ингэж гүйн штэ. Дахиад. Яасан хэцүү. Хэцүү юм бэ. Аа, харин л чадна. Гэхдээ баг давах гээд штэ болно. Тэ. Тэ. Тэгэхээр буцаа шууд хурдан хүчин. За, одоо. Жоо хөндлөн болгож өгөх юм бол маусаа. Аа. Дахиад. Энэ үгийг унших байж юу? Зүгээр. Давч чаднаа. Давч чадах хэрэгтэй. За, одоо зүгээр энгийн тоглоом тоглож байгаа юм шиг ямар ч тийм сандрал байхгүй, зөв юу ч болоогүй юм шиг л тэгээд тоглож нэг тийм нэг хичээгээд яах юм. Зүгээр хичээгээд яах юм, зөвхөн ингээл хичээгэхгүйгээр зөв ингээл. За, одоо нэг хичээхгүйгээр шууд хичээхгүйгээр тоглож шууд. Хичээгээд харин чинь ингээд улам ингээд хэцүү юм шиг санагдаад байт. Зүгээр л ингээд хичээхгүй юу ч болоогүй юм шиг. Юм амархан ийш ингэж үсэрлээ, ингэж үсэрлээ. Үсэрлээ, үсэрлээ, юу ч болоогүй юм шиг. Энэ зүгээр өнцөг рүү нь үсрэх байсан. Зүгээр тийм юу ч болоогүй юм шиг, тийм нэг тийм амархан тоглоом тоглож байгаа юм шиг тоглож. Яг тийм амархан тоглоом тоглож байгаа юм шиг. За юу, за. За, хийсэн шүү. Одоо чи алдаж болохгүй шүү дээ. Тийм, алдахгүй. Одоо би алдахгүй. Одоо сурц. Лаг байгаа ч. За, өшөө өнцөгтүүлж хагаад өшөө өнцөгтүүлж. Яа! Оо! Чадсан. Ба. Yes. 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 Сайн аа за. Ах нь тоглож байгаа бичлэгээ хийж байна. Yes, чадсан. За, одоо тэр checkpoint-д хүрчүүл. Яа. Хүрсэнгүй. Хүрсэнгүй. Дахиад нөгөө тийш хараад. Эй! Чадсангүй. Дахиад. Дахиад. Одоо чаднаа. Одоо зөв яг эргэлтийг харж байгаа зөрснийх нь дараа ой, арай өндөр өсөрчлээ. Зүгээр алхаа гарч болох юм болов уу? Зүгээр алхаад гарч болох юм болов үзээт. За. За, одоо зүгээр зүгээр алхаа гарч болох л байсан юм байна шүү дээ. Заавал гэж өөрийгөө зовоож. За, энэ дээгүүр тэгээд харих юм байх даа. Хүрж штэ бас. За, энэ дээгүүр харайж гарах юм биш. Бас дахиад нэг лазер. 3 ширхэг лазер байна. 3 ширхэг чүү. Нэгдийг давлаа. Аа, хоёр дахь дээр өвлээ. Дахиад. Чүү гарсан. Чүү гарсан. Чүү гарсан. Энэ юу вэ? А, тогноо утсан биш манайхаа. Аа бай. Ай! Хамгийн юун дээр очичоод ингэж алдах байх тий. Нээрээ сониноос юу яадаг шүү дээ. Тог та нар ахын дунд зарим жоохон хүмүүс бол мэдэхгүй байж магадгүй. Нөгөө ус асгарсан үед. Хэрвээ тогны утас усанд чинь хүрсэн тохиолдолд тэн дээр гიშиж болохгүй. Яагаад бол усаар тог чинь усаар дамжаад чамайг тогонд цохиулна гэсэн үг шүү. Одоо энэ шиг хараа энэ ингээд доогоор ингээд цахилгаантай усан дээр ерөөсөө мэдэгддэггүй байхгүй юу? Тиймээс болгоомжтой байх хэрэгтэй шүү. Ард нэг хүн бас яваал ах шиг байна. Бас л нэг үйл даж байгаа ах. Yes. За. За, алмаз руу төгснө үү? За, би баг өрх алмазтай ирж байгаа юм биш үү? Энэ юу гэнэ? Аа, окей. Ийшээ явахгүй үст. Ийшээ явахгүй юм байна. Хаачих юм. А, энэ ийшээ гарах юм уу? Сая би дээр орж ирсэн тий. Стефан л гэнэ. Оо, за. За, одоо юу вэ? За, энийг мэдээж авах юм бах та. Юу вэ? Энүүгээр би яаж гарах юм? Аа? Тэр энүүгээр заавал ингэж гарах хэрэгтэй. Тэр энэ модыг шал болгож ашиглаж болох юм болов уу? Оо, юу эндээс шууд эхэлчихэж байгаа юм уу? Үгүй ээ. Ядаж ойрхон check point байхгүй юм уу? Аа? Хэцүү шүү дээ. Тэр энэ чинь айгүй хэцүү явахгүй. Жоох ойрхон check point байхгүй юм уу? Байхгүй юм уу? Опа. За, гарсан. За. За, check point байна уу? Байна уу? Байна уу? Байхгүй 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 байхгүй. Йоо, тэгэхээр чи би одоо яах юм бэ манайхаан? Би яг яах ёстой юм бэ? Энэ миний авч болохгүй юм уу? Энэ check point байж л штэ. Заавал гიშгэх ёстой байсан юм уу? Энэ минь ингээ авчий л та. За ингэж байгаа л үсрэх ёстой. Тэ. Ийм хэцүү би яаж давах юм бэ? Айгүй нарийнхан юм биш үү? Айгүй нарийнхан, маш нарийнхан. Дахиад урагшлаад. Тэр. Аа. Аа. Энэ жоохон удаан бичлэг болох юм шиг биш байна. Хүлээж байгаарай. Жоохон уур хүрэх гэдэг нэг үгүй юу? Жоохон. Аа. Асса! Чадсан. Йоо. Йоо. За. За, яах юм? Ийшээ орох юм уу? Яс хожиж байгаа юм уу? А? Юу нү? За, трафик, за энэс амьд гаргана. Йоо. Хожчихлоо гэж айхтар баярлсан чинь. За. За, ийшээ ор гэж байна. За. Манай багийнхан ирчихсэн байгаа. Манай багийнхан тэгээд манай багийнхан өө safe дээр шүү дээ. Яа, ер нь төгссөн биш үү? Төгч. Манай багийнхан ирж байгаад за юу яасан? Надад тусалж байгаа. Муу хүмүүс биш ээ. Муу хүмүүс биш байхгүй юу? За, лазер дахиад. Аа. Тэр ханин дээр нэг хүн биш те. За гэлцүүлээ. За гэлцүүлээ, гэлцүүлээ. Босоорой. Гэлцүүлээ, гэлцүүлээ, гэлцүүлээ. Аа, яг буцаа явчихаа, зүгээр дээшээ гарчихгүй. Уул 187. Намайг хүлээж байгаарай. Намайг хүлээж байгаарай. Wall 187. За би чамайг 168 гэж нийлчих заяа. За 168 хүлээж байгаарай. Yes. За чи яасан үгөө? Энэ яасан? Тийш авирах юм шүү. Гайгүй юм шүү дээ. Аа? Гайгүй юм шүү дээ. Энэ минь чи хам мантай бас тустай л юм биш дээ. А? Энэ хам мантай амар л юм шүү. Өөхөө шунажаагаад эндээ үн явна гэж бодсон юм. Явсангүй. Тэгэхээр юу вэ? Checkpoint аа тийш ийш орсон. Гайхалтай. Checkpoint чинь өөр газар очсон мэн гэж харлаа шүү дээ. Мм. Йоо завсар. За. За энэ яах юм? Бас лазер уу? Аа за. Би бас дажгүй яваад байгаа юм биш үү? Аа? Түнрээ. Рейтинг митинг гайгүй юм биш үү? За одоо сайн харж байгаа үсэ. Йоо. Энд юу байгаа даа? Ийш бас орох л та. Йоо. Чадсан. Хэн бэ? Ой, чам ингэ Крампустай адилхан тий. Карапус. Карапус гэнэ. Аа за окей. Өө тэгэхээр чи дахин чи буцаа гэлчихлээ. Оо бас гэж гайгүй. Ёо. Оо, урагшаа өсрөх юм биш үү? Тэгэхгүй бол энэ чинь юу юм шүү дээ. Зүгээр л намайг зүгээр түлхэн унагчих юм шүү. Окей. Одоо чадна. За миний Roblox болсон баг хамгийн юу болж шүү нөгөө удаан бичлэг. 31 минут. За гэлзүүлье манайхаа. э Цаг нар оройтлоо. Чү. Чү. Аа, гэхдээ checkpoint ч гэсэн болсон. Yes. Оо, хүрээгүй шүү дээ. За гүйсэ. Ва. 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 Оо юу вэ? Сайн яг бодож үсэрсэн шүү дээ. Бодож үсэрч явах чинь. Хамгийн удаан Roblox тоглосон тоглоом болох гээд байна. Ач хүрсэн. 32 минут тоглосон биш үү? Оо шууд гарангуут өгцөн. Гэхдээ зүгээр зүгээр эндээ үн. Аа нөгөө муухай салхитай мөн үү? Миний дургүй. Нөгөө миний дургүй мөн нөгөө айгүй хэцүү тэр салхитай мөн үү? За. А биш шүү дээ. Йоо. Их хавтан дээгүүр явж байна. Йоо их хүчлээ. Хаалга маалга руу авираад байгаа. За юу вэ? За яах юм? Аа. Аа за юу яачих? Хажуу талаас нараа явчих. Тэгвэл арай гайгүй болно. Окей. Хажуу талаас нараа явчих. Аа, ингэж юм бол уначхаад байна шүү дээ. За одоо тэгвэл арай амархнаар. Хоо, Spider-Man-ийн хувцастай залуу байна. Ахан зин үү? Ахан сая юу яасан штэ, бүр нөгөө энэ яс удаан болчих байгаа. Нөгөө юу яасан штэ. Одоо яах штэ, юу нөө? Аа. За. За, тийш авирч явах юм бол шууд үе мүй давах юм шүү дээ. Ингэж удаан авирна гэж байх уу? А? Ой. За, гараад ирлээ. Авирч ийн үе. Мөн байсан байна. Би бүр гайхлаа шүү дээ. За, зурч. Оо, нөгөө хэцүү юу? Аа, гайгүй байна. Аа, яагаш унчваа. За, зүгээр урагшаа гарч гүч тэгвэл хайр авах юм байна. За, одоо нөгөө дээрэс нь юу яадаг нь болох гэдэг юм биш үү те? Энэ сэнс нь явсан удаан болчихвоо. Сенс camera sense. Окей. Ирсэн. За, арай л тэртэл. За. Хай. Яах одоо? Ийшээ буух юм биш. Йоо. Доошоо өсөрч болох уу? Йоо, би нэг ганц алмаз авах гэж яасан удаж байна. Тийш авирах юм уу? За. Энэ байшингийн хамгийн дээрээс нь л орох гээд байх шиг байна. Тэгээд дээрээс нь ороод би өөрийнхөө алмазыг авах гэж байгаа байхгүй юу? Йоо ёо, зэвтэй түмэр. Тэр удаан алхах юм бол аа, гайгүй байна бас. За, check point байна уу? Байна. За, check point-ыг хүрчихье ямар ч. За, хүрсэн. За, орчээ. Оо, юу вэ? Харж байгаад орох юм уу? Ямар руу орох юм харах юм бэ? За. За, энэ мөн үү? Биш байна. Биш. Оо, энэ яах юм? За, харж байгаад оръё. За, дахиад бүгдийг шалгачээ. Бүгдийг шалгачээ. За, энийг шалгачээ. Энэ ши ороог биш байна. Энэ байсан юм бах та. Биш байна. Энэ үү? Биш байна. Хааш нь орох юм бол манайхаа аа, ингэж харж болж байна тэр. За, чи над руу ор доо. Биш байна. Дахиад гараад ир. За, гараад ир. За. За, одоо чи нэг рүү ор доо. Биш байна. Ийч та амар биш үү. За, дахиад нэг юм руу ороорой. Spider-Man-тэй хүүхдээ. Ийш орцсон. Яа! Баярлалаа. Spider-Man буюу Krampus Krampus гэж нэрлэсэн байгаа. Krampus гэдэг үз. Тэр их жоохон эвгүй кино тий. Одоо муухай. За, явсан. Ашгүй дээ. Аа, за, чи аюу сэргэлийн юм аа. Нэ чи сэргэлийн юм аа. Ахыгаа яа да. Хэдэн ч stage тий. За, наадах аль хүртэл явдیں۔ А, энэ хүртэл явд юм уу? Загтаас орч ийшиж.. За, яасан та нар? Мөнгө биш ээ. Алмаз авах гэж. Аа, ийшээ оргоны орч. Оо, юу вэ? Оо, гайхлаа штэ. За, одоо нөгөө хэцүү үе бас. Аа яа, шунчлаа. Крампус намайг хүлээж байгаарай. Энэ ханьдаа болохоор амар юм байна хөөе. Урдаа хүнтэй болохоор за байж байгаарай. Крампус байж байгаарай. Ах нь очиж шүү. Аа, битгий хараа. За. Эхний гурвыг шууд авчаад дараагийнхаас нь жоохон зогс. За. За, Крампус энэ дээр зовоод байна уу? Ханаарай. Оо, шунчлаа. Лаг ах нь харуулъя маруулъя гэснээ. Чаддаггүй ч шиг. Оо, юу вэ? Тэгэхээр үгүй үстэй, ийшээ үстэй. Тийм байл үү. За, яах юм? Аа, зөв өрөмдөөд өчлөө шүү. Ийш ор гэж байгаа юм уу? За, окей. Та тийш явж. Та хэд өөрсдөө ингээд өрөмдөж мөрөмдөсөн юм бол тэгээд өөрсдөө аваад өчөж болохгүй юм уу? Пэ! Авираад байна, авираад байна, авираад байна. Авирсаар. Аа. За, гараад ирсэн шүү. За. Яах юм? Энэ чав үсэр гинэ. За. Яах юм? Аа, портлоод үсэр. За, окей. За. Хүлээж ив тэр. Карпус сайн уу? Өө, чи яг унтаж байгаа юм бэ? Портлоод руу үсрэн штэ. Тэ? Хеликоптер. Өө, тийм биш дээ. За, хаана вэ? За, ирж гин үү? Ой, унчих юм. А, тий, ирж штэ. За. Helicopter, helicopter гэдэг шиг. Оо. Оо. Би муу юм аа. Тэ. Мм. Муу юм аа. За. Хурдлаач ээ. За, ирсэн шүү. Ер нь дуусч байгаа хаа. Крампус 19-тэй болчлоо шүү дээ. Оо, орчлоо шүү дээ. Yes. Одоо яах вэ? Тэнд хүмүүс тоглож л байна. Оо. За, буугаарай. Газарт нь те сар март дээр юм уу доор. Үү, за буусан. За. Чек. За, одоо би яах юм? Юу нэ? Аа, за. За, энийг аваа явах юм. За, окей. Авсан ямар ч яг яах ёстой юм бол? Аа, за. Манай Крампус яачив? Яга яваад өгчөө? А? Үе нь дуусчихв. Би алмаз авмаар шүү дээ. Миний алмаз хаана байна? Тэгэхээр би өгчих юм уу? Өгсөн үү? За. За, тэг юу авчээ. 1 2 3 4 5 6 класс, за, 7 8 авчлаа. За. За, уншъя даа. Ингээд дуусчих байгаа юм биш үү? Тэ? 20 дугаар үеийг мүй гэж байхгүй юм биш шүү дээ. За, яах юм, хараатах за үзэтгэе. Ер нь ингээд би баг хожиж байгаа юм шүү дээ. Ийшээгээ явах хэрэгтэй юм уу? Энэ зам ам руу орох хэрэгтэй юм уу? А? Тийм юм болов? Тэ, 19 хүртэл явсан. За, 1, за 2, за 3, дууссан юм шиг байна те. За, тийшээ дөхөд ямартайч дуусаагүй ч юм лөө. За, яг миний хамгийн урт л Roblox-ын бичлэг болно үсттэй. Тэгээд ямар гайхах юм биш дээ тэ. Түнрээ хамгийн урт Roblox бичлэгтэй Монголын хүн л юм байлгүй. За. За, яах юм? Сони юм болох гээд байна даа. Аа? Энэ хүртэл яваад ирлээ шүү дээ. Тэгээ одоо би яах юм? За, явъя. За, зөв үзье. Тэр миний хөдөлж мөдөлсөн бүх юмнууд шүү дээ, тий. Дайруулчих үед. За. Яах юм бол? 20 гээл гараад ирвэл шүү дээ. Шок шүү дээ. Аа? 20 дугаар үегээл гараад ирвэл шок шүү дээ. Оо, яг өгч вэ. За, тэгэхээр хаанаас эхэлсэн гэсэн үг үү? За. Энэ үрээ дуусъя дөө. Ерөнхийдөө дуусчихсан юм шиг байна дөө. Дууссан юм шиг байна дөө. Би done гэж за амжилт хүсье юм гэсэн юм чинь. Гэм миний юу байхгүй л да. За, энэ дээр очиж суучих сайхан. Алмазаас авсан юм уу? За, энэ хүрээд миний бараг хамгийн урт Roblox-ын бичлэг маань дууслаа. Тэгээд дараагийн бичлэгээр удахгүй уулзъя. Дахиад юу ч тоглож магадгүй. Гоё ч тоглоом тоглож магадгүй. За, үзсэнд баярлалаа. Subscribe дарж дэмжээрэй. Баярлалаа.